Улсын хурлын эдийн засгийн байнгын хорооны өчигдрийн хуралдаанаар эдийн засгийн хөгжлийн сайд Батбаарын огцруулах тухай хуулийн төслийг хэлсэн ч олон гишүүн огцруулах шаардлагагүй гэж үзлээ. Тус байнгын хорооны хуралдаанд дээд 14 гишүүн оролцсноос ердөө 1 гишүүн бий улсын хурлын гишүүн бямцагт түүнийг огцруулах нь зөв гэж үзэж гараа өргсөн бол бусад гишүүн дэмжсэнгүй. Иймээс ил асуудлыг улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанд оруулахар боллоо. Ардсан намын бүлгийн дарга Эрдэнэт мэдээлэл хийхдээ улсын хурлын гишүүн Отгон Баяр өөрийн Twitter хуудасаараа дамжуулан газрын тухайн хуулийг эсэргүүцэж ташаа мэдээлэл өгч байна гэж мэдээлсэн. Энэ талаар улсын хурлын гишүүн Отгон Баяр өчигдөр байр сууриа илэрхийллээ. Тэрээр газрын асуудлаар үзэлдлээ илэрхийлсэн иргэдийн хууль хяналтын байгууллагаар дарамтлж үндсэн хуулиар олгосон эрхэнд нь бүдүүлгээр халдаж байгаадаа ардсан намын бүлгийн дарга уучлах уух ёстой гэлээ. Боос ерөнхийлөгч санаачилсан зүүн удаазын асуудлаар Улаанбаатарын яриа хэлцээр олон улсын эрдэм шинжилгээний баг хурал өчигдөр гадаад хэргийн амд боллоо. Эрдэм шинжилгээний хурлын үеэр орон орны төлөөлөгчд зүүн удаазын орнуудын хоорондох итгэлцлийг хэрхэн бий болгох хамтран ажиллах талаар үзэл бодлоо илэрхийлсэн юм а. Нийслэлийн засаг дарга Батуул тэнүүл амьдралтаа иргэдийн талаарх авах арга хэмжээний талаар захирамж гаргалаа. Энэхүү захирамжид нийслэлийн нутаг дэвсгэрт байгаа орон гэргүй тэнүүл амьдралтаа иргэдийг бүртгэлжүүлэх нийгмийн халамж болон сэтгэл засал боловсрол эрүүл мэндийн үйлчлэгэнд хамруулах мэрэгжлийн чиг баримжаа олгох ажлын байрны зуушлах зэрэг нийгэмшүүлэх үйл ажиллагааг зохион байгуулах харуулжээ. Дэлхийн хөлбөмбөгийн авраг шалгаруулах тэмцээн үзэж яваад харих замдаа зам тээврийн осолд орж амнасаа алдсан хэрэг өчтөр 5 цагийн орчимд гарчээ. Замын цагдаагийн газраас хөлбөмбөгийн дэлхийн авраг шалгаруулах тэмцээн үзээд харих замдаа болгоомжтой харих болон согтууруулахудаа хэрэгэлсэн үедээ автомашин жолоодохгүй байхыг зөвлөлөө. Манай улсаас сүүлийн жилүүдэд хилээр их хэмжээний хууль бус мөнгө оруулж ирэн угаах гэмтэр ихсэж байгаа. Энэхүү хэрэг тэхэвчлэн төрийн өндөр албан тушаалтнууд болон томоохон компани удирдлагууд холбогдох нь олонтаа байгаа маа. Шалгагдаж байгаа томоохон гэргүүдийн талаар улсын ерөнхий прокурор дөрлөгч аваас тодруулгаад улсын хурлын гишүүд олон үндсэн хуулийн засгийн гишүүдтэй холбоотой хид хидийн хэрэг байгаа ч халдашгүй бүрэн ирэхээс нь болоод шалгаж чадахгүй байна гэж хариуллаа.